Самэт сонгох мэдвэжтэй тавхан сайн амарч байна уу? Монголын мэдээ агентлаг цаг үрд мэдээлэл хөтөлбөрийнхөө бүр горын дугаарыг үзүүлж байна. Монгол Улсын ерөнхийлөгчид талтай үеийн 7 хоног бүрийн энэ өдрөд сэтгүүлчдээ уулзсан ш тэдний сонирхсан асуултанд хариулт өгдөг. Тэгвэл энэ удаад ерөнхийлөгчид өөрөө сэтгүүлчийн эрхэнд халдсан уугүй юу гэдгийг уулзалтын үеэр тодруулсан байна. Тухайлбал ерөнхийлөгчийн тухай нийтлэл бичсэн 3 сэтгүүлч ял аваад байгаа тухай мэдээлэл гараад байгаа юм а. Ерхийсэд ба сэтгүүлчид уулзалтын ихэнд 3 сэтгүүлч ял авсан гэдэг байгаа мэдээлэл үнэн үү үгүй гэдгийг тодрууллаа. Ерхийсэд тэргүүн сонны сэтгүүлч, орлогч эрхлэгч болон эзнийг шүүхэд өгсөн. Ингэснээр Чингэлтэй дүүргийн шүүх дээрх 3 хүнд ял оноосон гэсэн мэдээлэл гарчулжээ. Энэ талаар тодрууллаа. Би ч одоо улс төрд 23 жил явж байгаа. Би ер нь сэтгүүлч шүүхэд өгсөн түүх байхгүй. Одоо ч байхгүй. А тэргүүн сонныг шүүхэд өгсөн түүх байгаа. А Ерэн зүгээр сэтгүүлчдийн урдаа байр янз бүрийн одоо хүүхдүүдээр янз бүрийн юм хийлгчээд тэгээ хариуцлага хүлээхгүй байгаа хүмүүсийг буруу. Тэгвэл сэтгүүлч болох шүү гэдэг юм байхгүй. Цаашдаа ч байхгүй. Би бол нөгөө нэг өглөө кинон дээр гардаг шиг эзэн хэмбэ л гэж асуудаг. Хотлоо буруу гүтгэлгийн мэдээлэл тарааж байгаа бол хоншоортой байгаад бийгээ хариуцлага хүлээ сурах ёстой. Ярдагч юм уу, эрхлэгч юм уу, эзэн. Түүнээс биш сэтгүүлч бол тэн дээр бол буруугүй. Би сэтгүүлч бол буруугүй гэдэг юм бичиж өгсөн байгаа. Анханасаа. За тэргүүн сонин ерхий сайдын хувийн амьдралын талаар худал мэдээлэл нийтлсэн тул энэ хөшөөг төгсөн гэдгээ мэдээлж байлаа. Ерхий сайдаас орон сууцны 8% зээл хэвийн үргэлжлэхүү гэдгийг энэ удаад ч бас тодруулаад авлаа. За учир нь эдийн засгийн нөхцөл байдлаа шилтгаалж энэ зээл зогсохгүй гэсэн хардлага байгааг сэтгүүлч дуулгаж байсан юм аа. 8% зээл дээр бол цаашдаа ер нь яаж тогтвортой санхүүжилтийг бий болгох уу гэдгийг анх бид нар энийг гаргахтаа ярьсан энэ чиглэлээр бол ажиллаж байгаа. Нийгмийн даатгалын сан гэд одоо тэтгэврт гараагүй байгаа одоо та нарын залуучуудын төлчөөд байгаа мөнгө байгаа. Тэр мөнгийг бол ер нь бол энэ орон сууцны санхүүжилтийн мөнгө болгож ашиглах бэлтгэл ажлыг хийгээд эхлээд явж байна. Яагаад гэхээр одоо өнөөдөр манад их тааламжтай нөхцөл байгаа л да. Залуучууд нэх өөр мөнгө төлж байгаа хүн нэх. А тэтгэврт гарч байгаа хүн харьцангуй арай бага. Манай популяц бол тийм популяц хүн амын бүтц тийм байна. Тэгэхээр энэ дээр бол энэ мөнгийг бид нэр орон сууц руу оруулъя гэдэг энэ схемээрээ бол бэлтгэл ажлыг хийгээд явж байгаа. Улсын төсвийн орлого тасалдаж байгаа тухай мэдээлэл бий. За энэ асуудал засгийн газар ямар арга хэмжээ авахыг тодруулахад 2013 оны төсөв тодтол хийхээс өөр аргагүй. Илүү дутуу зардлаа танах бодлого барьна гэдгээ ерхий сайд хэллээ. Сэтгүүлчдийн сонирхсан асуултад хариу өгсний дараа засгийн газрын үйл ажиллагааны арга барилын талаар болон төлөвлөгөөний тухай дэлгэрэнгүй мэдээлэл хийснээр ерхий сайд ба сэтгүүлчд уулзалт өндөрлөө. Гэмтэл сох судлын үндэсний төвийн эмч ажилчид шинэ удирдлага эсэргүүцэд суулцарлаад байна. Учир нь эмнэлгийн хамт олны сандыг харгалзалгүй шинэ захирлыг томилсон нь хууль бус үйлдвэрлэгч төдөлдөж байгаа юм. Харин салбарын яамны зүгээс эмч мэржилтнүүдийг ажлаа хайж суулц зарлах нь хууль бус үйлдвэрлэл учраас энэ явдлаа зогсоох мэдгдлийг хөргүүлээд байна. Эрүүл мэндийн сайд удирдлагын тушаалаар өчигдөр гэмтэл сог судлалын захирлаар ачтын элит имлэгийн тасгийн эрхлэгчээр ажиллаж байсан мэдрэлийн мэс заслын жинх хоёрыг томилсон. Харин гэмтэл имлэгийн ажилтнууд шинэ удирдлага эсэргүүцэж өчигдөр оройноос эхлэн суулц зарлаад байна. Тэд түр хороо байгуулан сайдын гаргасан тушаалыг өөрчлөхийг шаардаж байгаа юм. Чухам яагаад эмчнэр ийм эсэргүүцэлд хүрээд байгаа тухайгаа ингэж тайлбарлаж байна. Бидний төгөөд эрүүл мэндийн ажилчдын үндэсний холбоотой зөвшөлдсөн. А тэд маань өнөөдөр одоо бидний одоо энэ эрүүл мэндийн яамны гаргасан энэ шийдвэрүүдийг одоо энэ судлаад эрүүл мэндийн яамны одоо удирдлагуудад шаардлага хөрвүүлж байна. Тэгээ энэ хариуг одоо бид нэг өгөөч гэсэн тийм цуглааны бид төр маргааш юм. А бусд юм бол эмчилгээ үйлчилгээ хэвийн явдаг дүрм журмынхаа дагуу ямар ч тоглолгүй ингээл явна. Эрүүл мэндийн сайдын гаргасан энэ их хоёр даргаыг томилсон Энэ тушаалын хууль зүйн үндэслэлийг үйлдвэрлэсний нийлэн байгууллага судлан өнөөдрийн хувьд судлаад за эрүүл мэндийн сайттай маргааш 11 цагаас эрүүл мэндийн сайттай энэ имлэгийн тэмээ эмч ажилчдын төлөөлөл оролцсон юм уулзалт хийя гэдэг тэмээ ойлголцсон ихлээд ойлголцсон гэдэг асуудлыг ярьлаа. Гэхдээ эмч нар үүргээ умартаж өвчтнийг хохирох эрхгүй. Тиймээс ажлаа хаяхгүйгээр эсэргүүцлийн арга хэмжээгээ үргэлжлүүлэхэд мэдэгдээд байна. Харин ажлаа аваад нэг л хоног байгаа шин захирал үүсэт байгаа нөхцөл байдлын тухай дараах тайлбарыг өглөө.
Гинцэн юм гэдэг дарахгүй удлаа, олон сар боллоо. Энэ шийдэгдэхгүй аюу олон асуудал хуримтлагдаад байна. Энэ бүхнийг шийдэж өгөөч. Одоо энэ дэш Францын том төсөл хэрэгждэг ийм том имлэг. Тэгэхээр энэ имлэгийн усууд нэрсэн төсөл хөтлөрүүлж хэрэгжих гээд одоо дарахгүй үйл ажиллагаа шийдэгдэхгүй ийм байдал байна. Томилгоо хийгээч гэдэг асуултыг тавьж исэн. А энэнийг үндэслээд одоо эрүүл мэндийн сайд бол яаралтай хурдан томилгоо хийлээ шүү өчтөр. Тэгээ ингээ хийгээд байхад би ямар шүүл ажиллагаа яваад дүнгийн ажиллаа авчаад байхад эсэргүүцээд би яг өндөө ойлгохгүй. Жилд 60-аас 70 мянган хүнд эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг гэмтгийн эмнэлэгт шинэ удирдлагаас илүү анхаарал хандуулах олон асуудал бий. Эмнэлгийн хашаанд нь зөвшөөрөлгүй барилга баригдах гэж байгаа. Өвчтнүүдийн ачаалл өдрөөс өдөрт нэмэгдэж байгааг өнөө маргаашгүй шийдэх шаардлагатай олон асуудлууд энэ эмнэлэгт тулгараад байгаа. Гэвч энэ эмнэлгийнхэн шинээр томилогдсон удирдлага эсэргүүцэхдээ үүрэгт ажиллах хүртэл умартаж байгаа салбарын яамнаас шүүмжлэлтэй хандаж байна. Алтан Гэрэл Баатар Дуу Шинарын төрийн ордноос үлдсэн мэдээлэл сургалцуулга үзүүлье. Улсын хөрөнгө бизнес хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чиглэлсэн хуулиудын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлж байна. Цаашид хөрөнгө оруулалтыг тогтворжуулах толбогдсон бусад хууль эрх зүйн орчныг боловсруулахад анхаарах шаардлагатай гэсэн байр сууриас гишүүд хандж байна. Улсын хөрөнгө оруулалтын тухай хуулийн төслийн гол үзэл баримтлалыг бизнес эрхлэгчдийг дэмжих, хөрөнгө оруулагчдад адил төвш нөхцөл олгох, бас тогтвортой ажиллах нөхцөлийг бүрдүүлэхэд чиглүүлж байгаа гишүүд тайлбарлаж байна. Хөрөнгө оруулагчдийн хувьд хамгийн гол нь тогтвортой байдлыг хүсэж байгаа. Тухайн боломжийг олгосноор бизнес хөрөнгө оруулалтын орчин сайжрах нэг гол нөхцөл бүрдэнэ гэж зарим гишүүд үзэж байна. Нэгдүгээр зорилго бол энэ хөрөнгө оруулалтын орчин тогтвортой болгох. За энийг ямар ямар нөхцлөөр тогтвортой болгох юм бэ гэхээр нэгдүгээр одоо хууль эрх зүйн хүрээнд за энэ татварын За засгийн газрын зүгээс 15 тэрбум төгрөгөөс дээш хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн аж ахуйн нэгжүүдэд дөрвөн төрлийн татварыг нь 10 жилийн хугацаанд тогтворжуулах саналыг гаргаад байгаа юм. Харин улсын хурлын зарим гишүүний хувьд хөдөө орон нутагт 3 тэрбум төгрөгөөс дээш хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн аж ахуйн нэгжид татварыг нь тогтворжуулах зохицуулалт хийгсэн саналтай байна. Одоо энэ хүн амын төвлөрлөөс харуулах гол юу болов энэ хөдөө орон нутагт хөлөж хийсэн хөрөнгө оруулалтыг бид нар урамшуулах дэмжих ёстой. Тэгэхээр ууны хөрөнгө оруулалтын тухай хууль дээр яг хөрөнгө оруулалтын одоо орчингоо тогтворжуулж байгаа чухал байгаад байгаа. А нөгөө нэг дутагдж байгаа юм бол хөрөнгө оруулалтын дэмжлэг татварын бус дэмжлэгүүд байх ёстой. Тэгээд энэ татварын бус дэмжлэгийг бол одоо засгийн газар намар энэ чуулганаар өргөн барьна гэсэн ийм байр суурьтай байх шиг байна. Авчуудын маань амжиргааг дэвшлүүлэх ажлын байр бий болгох гол одоо салбар бол жижиг дунд үйлдвэрүүд. Энэ орон нутагт монголчуудын маань эрхэлж байгаа. За гадаадын хөрөнгө оруулалтын оруулж ирж байгаа тэр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд цох хэмжээний нөхцлүүдийг хөнгөлөлтүүдийг бий болгох шаардлагатай гэдэг дээр бол байнгын хороод намын бүлгүүдээр ярьсан. Энэ тухай асуудлуудыг бол цаашдаа бусад хуулиудаар цуулгаж өгөх юм аа. За бас хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулийг батлан гаргасан нөхцөлд бизнес хөрөнгө оруулалтын орчин сайжрах бас нэг гол нөхцөл бүрдэнэ гэдэг тухайд улсын хурлын төвшөнд яригдж байна. Тухайн хуулийн төслийн үзэл баримтлалаар бол цаашдаа хөрөнгө оруулалтын хэд хэдэн сан байгуулах чиглэлтэй байгаа юм. Ер нь бол дотоодын хөрөнгө оруулагчтай бас одоо дэмж хөрөнгө санхүүтэй хүмүүсүүд одоо нэгдэж хөрөнгө санхүүгийн одоо томоохон сан бий болгох одоо энэ боломжийг бүрдүүлж гэж байна гэсэн үг. Янз бүрийн одоо энэ бусад орнууд бол ийм томоохон сангууд байдаг. Хөрөнгө оруулалтын сангууд байдаг. Тэр сангуудаараа дамжигдаад одоо бүх төрлийн бизнесийн дэмжлэг авч болдог. Ийм л одоо тогтолцоо бас л нэг шин тогтолцоог бий болгох гэдэг шүү дээ. За улсын хурлын хувьд хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулийн төслийн эхний хэлэлцүүлгийг чуулганы өнөөдрийн хуралдаанаараа хийгээд байна. Харин хөрөнгө оруулалтын хуулийн төслийн эхний хэлэлцүүлгийг маргаашийн чуулганаараа үргэлжлүүлнэ гэсэн чиглэлтэй байна. Монгол улсын сүүлийн 20 жилийн арчлалын замналаа дэлхийн нийтийн инх тайван аюулгүй байдалд орсон хувь нэмрийг олон улсад дахин тодтогдож өгсөн нэгэн чухал үйл явдал за Нью-Йорк хотно болж өнгөрлөө. Нэгдсэн үндэсний байгууллагатай нэгт хамтран ажилладаг олон улсын инх тайвны хүрээлэнгээс зохион байгуулсан ухралд оролцсон дэлхийн олон орн олон улсын байгууллагын төлөөлөгчид Монгол улсын өрөмс туршилгаа суралцаж өөрсдийн сонирхсан асуултуудаа хариулт авснаар цаашид Монгол улсыг сонирхох судлаачдын тоогч нэмэх ач холбогдол авсныг оролцогчид дүгнэж байна. Монгол улсыг эрх мэдэлтэн биш харин эрхцүү төрн өдөрдөг болохоор арчлалын хамгийн үндсэн баталгаа болдог юм гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч хэлбэгдэр жонцлоо. Монгол улс дотооддоо арчлал, гадаадтай хамтын ажиллагаас идэвхтэй энэхүү олон улсын баг хурлын тухай мэдээллийг ММ агентлаг Нью-Йорк хотоос дамжуулж байна.
Монголын туршлагаас судлах зорилготой ирсэн төлөөлөгчдөд хандан олон улсын их тайвны хүрээлэнгийн ерөнхийлөгч Терже Родларс нь Монгол улсын гол онцлог хийгээд уулзалтын зочин болох Монгол улсын ерөнхийлөгчийн талаар товч танилцуулгыг хийсэн юм а. Монгол бол дэлхийн хамгийн хурдтай өсөж байгаа эдийн засгтай Аз төдийгүй хөгжиж байгаа олон орнд үлгэр дуурайд болохгүй зорон. Ноён элбэгд оржийн хувьд 20 жилийн өмнө Монголын ардчлсан хувьсгалыг инхийн замаар гардан зохион байгуулагчдын нэг мөн авлиглыг бууруулах улс төр эдийн засгийн шинжилгээг эрчимжүүлэх үүсийг манлайлж байгаа хүн юм а. Олон улсын их тайвны хүрээлэн их тайван аюулгүй байдал ардчлал авлиглалын сэдвээр бидаасан үйл ажиллагаа судалгаа явуулдаг нэгц үндэсний байгууллага болон дэлхийн дахинд нэр хүндтэй төрийн бус байгууллага юм а. Хэдэн зууны тэртээ дэлхийн талыг эзэгнэж авсан Монгол улс өдгөө нийгмийн тогтолцооны нэг туйлаас нөгөөр нь ганц тусал цус урсгалгүйгээр 50 замаар шилжиж чадсан. Ардчлалыг үндсэлсээ болгосон нийгмийн тогтолцоотой хүн амын өндөр боловсралтай газар зүйн байршлын хувьд дэлхийн хоёр том супер гүрний дунд оршин тогтнодог гэд маш олон онцлогоор тус байгууллагын судалгааны сэдэв болж эхэлсэн байна. Зөвхөн нэгдсэн үндэсний байгууллагын инхий сахиулах үйлсэд Монгол улсын оруулж байгаа хувь нэмэр жишээ авахад Монгол улс бүс нутгаар төдийгүй олон улсын хэмжээнд чухалд тооцогдож хөгжиж буй орн юм. Харин яг ингэж судлаачид Монголын ерөнхийлөгчтэй нүүр тулан уулзаж, хөгжлийн бодлого туршлагаас нь хуваалцаж, өөрийн сонирхсан асуултаа хариулт авах завшаан тэр бүр тохиолддог учраас уулзалт ач холбогдолтой болж байна гэж дүгнэж байна. Чуудын аливаа асуудлыг тайвнаар инхий аргаар шийдэж чаддгийн үндсэн шалтгаан нь эрх чөлөөт хараат бус нүүдлийн ахуйд нь оршдог гэлээ. Жирэнэг малчин ерөнхийлөгчөө яаж шүүмжиж болдог? Тэглээгээд төр малыг нь хураахгүй амьдрал ахуйд нь дарамт шахалт өчрүүлэхгүй гэдэгт итгэлтэй байж чаддаг нь манай ардчлалын үндэс зүйл юм а. Гэхдээ цаашдаа бид авилахтаа тэнцэх хуулийн засаглалыг бэхжүүлэх олон зорилгоо улам ахиулж байж л ардчлалаа илүү үн цэнтэй авч явна гэдгийг ерөнхийлөгч хэлбэгдорж ихтгэлтэй онцлсан юм а. Монгол улсыг хэн нэгэн эрх мэдэлтэн биш ганцгүй эрх зүйд төр үдэрдэг. Төрийг ард иргэд хяндаг ардчлалын үндсэн тогтолцоо бий. Ийм тогтолцоонд шилжих хувьсгалыг бид 20 жилийн тэртээ ганц ч тусал цус урсгалгүй ганц ширхэг цонх хагалгүйгээр хийж чадсанаас гадна эдийн засаг улс төрийн шинжилэл зэрэг амжилттай хийж байгаагаараа нэг цаг үед хамт нийгмийн шинжилт ихлүүлсэн олон орноос ялгардаг юм а. Ерөнхийлөгчийн ихтгэлийн дараа судлаачид олон асуултад хариулт авлаа. Тухайлбал Монгол улс ардчлал инх тайвны жишг загвар орн юм бол Умар Солонгосыг ардчлалуу чиглүүлэхэд нөлөөлж чадах уу гэсэн асуултад хоёр солонгостой хоёулантай сайн дипломат харилцаатай улс гэдэг утгаараа Монгол улс энэхүү харилцааны сүмгүүдэд улам өргөтгөх зорилттой. Энэ нь дэлхийн инх тайванд оруулах хувь нэмэр нь болох юм гээ. Олон улсын түвшинд хамтрагчаа хэрхэн сонгодог вэ гэсэн судлаач Рольф Розенкранцийн асуултад бид эхлээд үндэсний эрх ашигаа үнтэй уялдуулаад хамтрагчийнхаа эрх ашиг авч үздэг. Монголтой хамтрах хин ч вэ? Нэгдүгürt хуулийг, хоёрдугарт ил тод байдлыг дэдлэх ёстойг ойлгох хэрэгтэй юм гэж хариулсан. Энэ мэтэр 10 гаруй асуултад нээлттэй хариулсан энэхүү уулзалтын дараагаар олон судлаач Монгол улсад очих сонирхолтой байгаа хэлж өгсөн юм а. Одоо зүлэх мэдээг манай сурвалжлагч энэ бүгд нарамтгатад ард усаас ирвэлээ. Манай орны агарын орон зайг ашиглаж байгаад нэг улсын онгоц осолдлоо гэхэд хараацгийн бичлэгийг нь уншуулахын тулд тухайн улс руу эсвэл агарын хөлгийг нийлүүлэгч компани руу хандах хэрэг гардаг. Тэгвэл энэ асуудлыг цаг алдалгүй хурдан зохицуулах нэгэн гэрээг Монгол хятадын иргэний агарын тээврийн удирдлагууд байгуулж гар үсгийг дурлаа. Мөн энэ тгийг Сингапур улс руу шууд тогтмол нислэг хийх тухай асуудалж яригдсан байна. Бэж автод гар үсэг зурсан энэ санамжчиг нь онгоцны осол зөрчлийг хамтран шинжлэх тухай зүйл заалтуудыг тусгаж зэрэг гэрээг байгуулснаар 3-4 орн болон манай 2 орны агарын хөлөг болон нислэгийн явцад осол зөрчил гарахаас урьдчилан сэргийлэх. Хэрвээ осол гарсан бол шалтгааныг нь тогтоох арга хэмжээг хамгийн сүүлийн үеийн лабораторид хийх юм. Манай шиг аяраа дус, Boeing, Saab, Packer зэрэг төрөл бүрийн онгоцоор парка бүрдүүлсэн тохиолдолд хятадын шинжилгээний лабораторид ашиглах боломж эргэцсэн хувьд нэгдэж байна гэсэн үг юм а. Санамжчиг байгуулснаар бол бид нар бол энэ чиглэлээр бол харилцан мэдээлэл солилцох, туршлага суралцах, хамгийн нислэгийн аюулгүй байдал, нислэг дэмжлэг ус зөрчлийг дахин давтан гаргуулахгүй байх талаар зөвлөмж мэдээллүүдэд харилцан бие биентэй солилцож бас энэ чиглэлээр бол хамтарч ажиллах юм өргөн бодлоо нэгдэж байгаа.
Олон улсад хэр бол агарын хөлөгтэй эсвэл хэдэн улс руу шууд нислэг үйлдэлтгийг нь харахаас илүүтэй хэр найдвартай аюулгүй нислэг үйлдэлтэг компани вэ гэдгийг нь чухалчилдаг. За хэдтийн Air China бол дэлхийд аюулгүй нислэгээр тэрүүн байранд ордог. За иймд тэднээс суралцах, за бас мэрэгчлээ боловсон хүчнээ сургахад дэмжлэг үзүүлнэ гэсэн үг юм а. За хүнээс гадна манай улс хэдтийн агарыг ашиглан хоёр улс руу шууд нислэг хийх хүсэлтэй ч хэдтийн талд танилцууллаа. Нислэгийн тоог цаашдаа яг аль аль чиглэлд нэмэгдүүлэх санал тавав. За манайх бол нислэгийн тоог одоо юм данжин өнгөрөх одоо бидний хэлдгээр бол одоо 5 дахь ирэх гэж яриад байгаа өнөөдрийм бас ярьсан. Одоо бид нар бол өнөөдөр бол саналаан бол Бээжингээр дамжуулаад Нью Дели, Дели рүү, Дели хот бөгөөд мөн Сингапур руу Бээжингээр дамжиж ийм 5 дахь ирэхийн санал тавиад байна. Одоо маргааш энийг өглөө бол эрт ирж одоо ахиж детачлал нь бүр нэрвэлсэн ярилцж одоо тэ тохиолцоонд хүрэх байх гэж найдаж байна. Өнөөдөр байдлаар манай улс хятадын хөх хот Бээжин, Шанхай, Ирээн рүү шууд нислэг хийж байгаа. 7 өнөрт нийтдээ 12 нислэгтэй байгаамаа. Хятадын талч гсэн ийм тооны нислэг үлддэг. За хамгийн их зорчигчтой чиглэл 2016 онд шинэ онгоцны бодлол ашиглалтанд орчихвол бүр олон нислэг хийх боломж бүрдэх юм а. За мөн хятадын тал манай нисэх бодлоор Европ руу дамжин өнгөрөх нислэг хийх нислэгийнхээ тоог нэмэгдүүлэх гээд харилцан ашигтай ажиллах талаар хятадын иргэний нисэх ерөнхий газрын удирдлагатай ярьцлаа. За энд зарим нэг нэмэлт мэдээлэл өгөхөд за хятад 47 авиакомпани ажилладаг, нийтдээ 3500 гаруй агаарын хөлөгтэй. Жил бүр 10-аас илүү хувийг нь байнга шинжилдэг. Харин энэ жил 80 гаруй нисэх бодол барьж байна. Агаарын тээвэр нь эдний эдийн засгийн гол орлогуудын нэг болсон тухай танилцуулж байгаа. Аюу толгой компани говийн үндэсний усыг хамгаалах төслийг хэрэгжүүлж уусан комисс хүлээлгэж өгчээ. Говь нутгийн үндэсний усны их бүлэг болсон голнон гангачигтай цагт хөрсөнд орж, хур бороо элбэгүй төрснөхөө дээр гарч цонголно байсгадаг. Яг л ийм цэвэр тунгалаг ундаа голыг уурхаан дундар урсаж алгуулах эрсдлээс хамгаалсан байна. Энэ хөндийн доогор ундаан гол урсаж байгаа. Ундаан гол нь говь нутгаар 147 км газар үргэлжлэн урсдаг хамгийн цэвэр тунгалаг гол. Одоогор хөрсөнд ороо орчход байгаа энэ гол хур бороо элбэг үед үерлэж мэрэгжилтний ярьж байгаагаар 1 секундэд 200 литр хүртэл ус урсдаг. Ундаан голын голдрол нь оюу толгой ирээдүйд олборлох ил уурхайн талбайг дайраа өнгөрөх тус компани 2006 оноос эхлэн ундаан голыг хамгаалах, голдролд нь хэсэгчлэн тохируулах хийх төслийг эхлүүлсэн байна. Хэрвээ энэ голыг өвчлөхгүй бол угаасаа бүх ус ил уурхайн нүхрүү орж аллагдах. Тэгэд оюутлоо ордоос доош гоо ундаа голын доош хурцсан маань бол усгүй болох аюулын үрсэлтэй. Тэгээд энэ асуудлыг бол анх оюутлоо орцтой зэрэгэл ярьж ихсэн. А тэгээд ийм одоо яг хөрсний усны урсцыг өөрчилсөн туршлага бол ер нь маш ховор дэлхийдс баг байдгүй. Зүгээр хөрсөн дээр урсцтай голыг бол өөрчилсөн туршлага бол байдаг. Монголд ч байгаа, шарын голыг ч өөрчилсөн байгаа. Одоо бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол оюутлоо компани маш нухацтай авч үзэж гадаа дотоодын маш олон байгууллагуудын судалгаа шинжилгээний үрдүнд бол хэрэгжүүлж, барилгын ажлыг нь хэрэгжүүлж одоо ингээд улсын комисс төлөөлөгч өгөөд амжилттай ажиллаж байгаа. Галбын гой хүртэл хөрсөн доогор урсдаг ундаан голын голдрол тохируулга хийхдээ газар доогор шугам татах аргачлалыг ашиглажээ. Ингээд 6 км газар урсцыг нь тохируулж шугам татаж, хуучин байсан боровогийн булгыг нь хүртэл шинээр сэргийсэн нь энэ байна. Өдөр бүр оюу толгой мэрэгчлэтнүүд малчтайгаа цуг явж, тохируулга хийсэн газарт усны түвшин өөрчлөгдөж байгаа эсэхэд шалгалт хийдэг гэлээ. А энэ уснаас бол оюу толгой компани оюу толгой энэ төсөл дээр бол ерөөсөө нэг ч тус усыг авч ашигладаггүй. Бид нэр бол бүх усаа гүний хоолын газрын доорх ордоос бол ашиглаж авч эргэлж байгаа. Үйлдвэрлэлийн болон унд авах бүх усаа. А энэ усыг бол тэр чигээр нь бид нэр одоо яг энэ ундаа голын төслийн үрээд одоо яг энэ тохируулах хийгээд шугам олгоо дамжуулж одоо энэ чинь бол буцаагаад одоо сайранд нийлүүлж байгалийн замаар урсгаж байгаа. Өнөөдөр бор овоогийн булга тойроод айлууд боожээ. Говьд байтугай хангаатч ховорхон цэвэр устай голдоо гэж эндхийн мэрэгчлэтнүүд ундаан голыг шагширч байна. Монгол улсын үндний усны стандартаар агуулагдах эрдэс хатуулгын хэмжээ 1000 мл буюу түүнээс доош байх ёстой. Харин ундаан голдох хатуулаг 300 мл байгаа нь энэ голыг яахын аргагүй хамгаалах, хайрлахад хүргэжээ.
Агарлан дуу хөтөлбөр там та үзэгч та бүхэнд баярлалаа. Санчмаа Батэрдэн дараа мэлтгэсэн мэдээ сурвалжлаар хөтөлбөр цааш нь үргэлжлүүлээ. Нийтийн төвөрт мөнгө төлж тасалбар авч зорчдог насныхны дэлгэх хувийг ерөнхий боловсролын сургуулийн сурагчид эзлэж байна. Тэдэнд ямар нэг орлого байхгүй ч гэсэн ажил хөдөлмөр эрхлэх бүрэн боломжтой залуусаас илүү хариуцлага үрч байгаа юм. Тиймээс оюутнуудад олгодог хөнгөлөлтийг багасгаж сурагчдад илүү анхаарал хандуулах хэрэгтэй байгааг дараах сурвалжлагаар бид хөндөж байна. Автобусанд орохдоо кондукторуудад загнуулж чирч түлхүүлэн байж гартаа атгсан 200 төгрөгөөр сарах бяцхан хүүхдүүд л нийтийн тээврийн орлогын ихэнх хувийг бүрдүүлдэг байна. Нэг хүүхэд өдөрт 400 төгрөгийг автобусанд төлдөг гэж тооцвол дунд сургуулийн сурагчид зөвхөн нэг сард л гэхэд 10 гаруй мянган төгрөгийг нийтийн тээврээр зорчиходоо зарцуулдаг байна. Заримдаа мөнгө муртаа явуучаар хэцүү үед кондукторуу загнаад автобусны төлбөрийг жоохон бага байлгуулаг л зүгээр лээ. Заримдаа зүгээр бүхэл мөнгө өгөхлөө шууд 400 авчдаг. Задгаан мөнгө өгөхлөө тэг авчдаг. Заримдаас 400 нэхгүй байдаг. Өдөрт хэдэн удаа автобуснаас суудаг вэ? 4. Гэрээсээ ийшэ. Тэгэд ичээс сургалт руугаа, сургалтаас нашаа. Тэг гэр лугаа. Тэгэхээр чиний хувьд өдөрт автобуснаас яг хэдэн төгрөг өгдөг гэсэн үг вэ? 800. Яг 800 төгрөг төлөөд автобуснаас явхад хүндрэлтэй байдаг уу? Хүндрэлт. Сургуулийн хөөхлөд хамгийн их хилч чад сургуулийн хөөхч шүү дээ. Энэ хоёрын төгрөг ороод ирнэ хөрх ингээд 100-аар нь 50-аар нь гээд альцсан бид нар төгж байгаа юм чинь. За одоо орлого мордлогтой явж байгаа үедээ бид нар зөвхөн тавих орлогогүй явж байгаа үедээ бол одоо тэгээс олж байгаа шүү дээ харахгүй л авч байгаа. Хүүхдээ хамгийн сэтгэлдэх шүү дээ. Чон хүүхдээ ч 2 төгрөгө барайл хүүхдээ зорчихж байгаа. Өнөөдөр нийтийн тээврээр зайшгүй зорчих шаардлагатай 32 мянга гаруй сурагчид мөнгөө төлн зорчиж байна. Харин энэ жил 113 мянга оюутан нийтийн тээврээр үн төлбөргөө үйлчлүүлнэ. Хотын хаанч очсон өнгөө зорчдог оюутнуудыг эрхлүүлж сар бүр улсаас өгдөг 70 мянгагийн энэ жил 23 мянга болгож нэмсэн. Гэтэл нийгмийн хамгийн эмзэг хэсэг болох хүүхдүүдэд ийм төрлийн хөнгөлөлт урамшуулал огт байхгүй байсаар ирсэн. Автерийн тухай хуулийн 12-ийн 1-р заалтанд туссанаар тээвэрлэлтийн үнийг тээвэрлэгч, тээвэрлүүлэгч хоёр одоо харилцсан тохиролцооны үндсэн дээр тогтооно гэсэн байдаг. А үнийн даваад бол аж ахуй нэгжүүдтэй хоорондоо байгуулсан манай байгууллагын гэрээн дээр туссан байгаа л да. Ерөнхий боловсрол сургуулийн сурагч 200 төгрөгөөр зарчна гэж туссан байна. Саяхан бид нар нийтийн тээвэртэй хамтраад шалгалт хүртэл хийсэн кондукторуудын дунд хүүхдийн хийж өчсөж байгаа кондукторын асуудлыг бид нараас шийдэх гэж оролцсон байгаа. Цаашдаа ер нь бол яг сурагчид маань бол бидний сурагчид гэсэн өөрсдөө бол яаж гэхээр ер нь бол олон улсын чиг чагаад үзэхэд яг үн төлөргүй байх нь өсвөр насных нь бэлэн сэтгэлгээг бий болгодог. Нөгөө талаас нь үн цэнэ гэдгийг ойлгохдаггүй. Тэгэхээр одоо 50 төгрөг гэлээ гэхэд хүүхдүүд өөртөө ч гэсэн нөгөө одоо төлөхөд их амар болно. А тэрнээс гадна хүүхдэд ч гэсэн өөрө их дарамт бол болохгүй гэсэн. Одоогийн 200 төгрөг бол үнэхээр дарамт бол болж байгаа. Манай холбооны хувьд бол ямар байс суртаа гэж юм хэрэгэ цаашдаа бол хүүхдүүдийг 50 төгрөгөөр зорчруулах энэ асуудлыг шийдэж өгөөч. А нөхөн олгорын асуудлыг бол одоо мэдээж засгийн газрын хурлаанаар шийднэ. Хүүхдүүдийг автобусанд үн төлбөргүй явуулдаг юмаа гэхэд ядаж энэ мөнгөийг нь багасгадаг болох тал дээр Монголын сурагчдын холбооноос олон санаачилгыг гаргасаар байгаа гэлээ. Гэвч өөрсдийнхөө дуу хоолой болж шийдвэр гаргагчдын өмнөөс сүрж чадахгүй болохоор сурагчдын татгалтай асуудлууд орхигцоор байгаагийн нэг жишээ нь энэ болохыг сурагчдын холбооныхан учирлаж байсан юм а. Хөдөлмөрийн зах зээлд хамгийн их эрэлттэй байгаа мэрэгжилттэй ажилчдын бэлтгэл сургуулиудын дунд ур чадрын тэмцээн боллоо. Гэхдээ энэ удаад тогон дотор уралдахыг үртэл болгосонгүй, өөр хэлбэл тэмцээнийг анхудаа олон улсын хэмжээнд шүүсэн тул зарим төрөлд медалт байр эзэн олоог байна. World Skills-ийн хэмжээнд шүүсэн ур чадрын уралдааныг дөрвөн төрлөөр анхудаа Монгол улс зохион байгууллаа. Энэ тэмцээнд оролцож байр эзлэнэ гэдэг бол тухайн улс орны мэрэгжилттэй ажилтнуудын ур чадвар дэлхийн хэмжээнд үнэлэгдэнэ гэсэн үг. World Skills-ийн хэмжээнд шүүсэн ур чадрын уралдааныг дөрвөн төрлөөр анхудаа Монгол улс зохион байгууллаа. Барилгын өргөж өгсрөгч, гагнуурчин, өсчин гоо сайхан ч гэсэн түгээмэл мэрэгжлүүдийг хэрхэн эзэмшиж байгаагаа мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв оюутнууд үзүүлсэн юм а. Монголын мэрэгжлийн сургалтын салбарыг бид нар чадамж суурсан сургалтын үнэлгээний тогтцоотой шилжүүлэлтэд холбоотойгоор багш нараа бид нар чадамж суурсан сургалтын үнэлгээний арга зүй гэдэг маань ямар юм бэ гэдэг вэ? Сурсагчдад арга зүйг яаж эзэмшүүлж юм бэ гэдэг энэ мэрэгжлийн арга зүй сургалтыг Австрали Итасын байгууллагатай хамтар зохион байгуулж байгаа. А цаашдаа Итас байгууллагатай хамтраад багшийн хөгжлийн төвийг байгуулад багшийн хөгжлийн төвөөрөө дамжуулаад багш бэлтгэсэн согтолцоогоо бий болгох юм. Энэ бол өргөж өгсрөгчдийн тэмцээн. Аркта хан өрөх энэ тэмцээний шүүхтэй тоосог хорондын зуурмгийн хим хинжээ нэвтрэлгээд бүх хэсэг дээд хэмжээнд шүүс юм а. Мэдээж хэрэг анхудаа ийм өндөр шалгуурт орж байгаа учраас энэ төрлөөс алтан медальтан хараахан гарсангүй. Ягаад гэвэл энэ залуучууд ч өөрснөө уур чадвараа бидэнгээд одоо олон нийтэд харуулчихсан шүү дээ. Тэрнээс бол одоо юу гэдгийг нэг
компанид ажиллаад тэгэл тэр одоо компанидаанд үнэлгдээд яваад байхад ийм жишиг бол байж тээ. Тэрнээс бол улсын хэмжээнд үнэлгдэх хэрэгтэй болно. Цаашдаа олон улсын хэмжээнд үнэлгдэх юм дээ. Ийм мэрэгчлэр энд нь чадвартай болж ийж игжээж бид нар олон улсын хэмжээнд өрсөлдөлт нь олон улсын хэмжээний төвшин хийгдэх барилга угсралтын ажлыг гүйцэтгэх энэ төвшин очно гэсэн ийм гол зорилго. Яг үүнтэй адилаар гагнуурын тэмцээн ч гэсэн маш нарийн шалгуураар явагдсан юм аа. 8 мм-ийн зузаантай ган төмөр хоолойг яг л гараар 9 мэт гагнах хэвээр энэ төрлөөс харин шагналт байр шалгарсангүй. Нилийн хүн даалгаврууд эдгээр болоод тэгээ дээр нь одоо хэрэглэгдэж байгаа нь электрод одоо тэг энэ металлууд маань бол сүүлийн үед хэрэглэгдэж байгаа дандаа тань өөрөмжүүд байгаа. Гагнуур аппарат нь чадгаа авахгүй, электрод нь чадгаа авахгүй. Тийм учраас энэ зарим одоо нэг хөдөлгөөний одоо тэмцэлүүд бол бас доттолтой л болоод харагдаж байна да. Яг л хэзээ бидний нэг хөсгөл аппаратыг голцоогаар нь сурцсан. Өнөө жил шагналгүйч эргэж шагналтын төрхийг үгүйсгэх аргагүй гэж багш нар хэлж байна. 2016 онд Бразил улсад зохион байгуулагдах мэрэгчлэлтэй ажилчдын ур чадварын олон улсын аварга шалгаруулах тэмцээн үртэл жил бүр зохион байгуулж ур чадварыг нь өсгөж байна гэж хэлж байна. Яг ийм мэрэгчлэлтэй ажилтныг бэлтгэх хугацааг багасгахын тулд хөдөлмөр яам энэ жилэс эхлэн үндэсний мэрэгчлэлтэй ажилтан бэлтгэх хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Жилдээ 2 ээлжээр 6925 иргэнийг хамруулсан одоогоор ажилтаа орлоготой болгосон. Энэ нь 2 жил сурах хүч 5 сарын дотор үйлдвэрлэлийн давлага онол 2-ыг хослуулан сургадаг. Хамгийн гол нь энэ хөтөлбөрт хамрагдагсад ажлын байрны захиалгын дагуу суралцдаг юм байна. Дараагийн үгтэй. Чингисийн байлдан дагуулсан үед тархан сууршсан Монгол угсаатнууд одоо хэрен дэлхийн үнцэг булан бүрт амьдардаг. Монгол хүмүүсийн нэрийн доор нэгэн цагт нэгдэж явсан угсаа гаруул нэгтмүүлийнхээ ёс заншил, өв уламжлалыг зэрэгэх зорилготой хамаг Монгол төсөл өндөрлөжээ. Монгол Улсын гавь жүжигчин самбалын жавхлангийн санаачилгаар хэлсэн төслийн хаалт энэ сарын 28-нд Эзэн Чингис хааны талбайд болно. Орнамд чигсийн талбайд бол хамаг Монгол тоглолтод бурайд халмаг туваа улсын бүжигчдэд өрөг дээрж тоглолтоо сэндэлж юм аа. Мөн тоглолтыг нээж үндэсний дуу бүжиг эрдэмтэн чуулгын 99 өртний дууч Айдууга өргөхөс гадна рок попын төлөөлөлд өрөгдөн Айдууга өргөх юм байна. Хамаг Монгол төсөл хаалтаа хийж байгаач үргэлжлүүлээд дэлхийн дахин дахин сурсан монголчууд руу хандсан ажил эхлэл тавигдаж байгааг санаачлагчид нь ярьж байна. Өнөөдөр хамаг Монгол бид нар нэг нэгнийгээ ах төсөөгээд бид нар сэтгэлийнхээ энэ хайрынхаа гал гээд ингэж байгаа маань ямар айхтар том завшаан бэ? Бид нар ямар айхтар том хувь заяанд өнөөдрийн энэ залуучууд төрсөн юм бэ гэдгийг бид нар бас тэнд дээр олж харж ирсэн. Монголын гэсэн бүхнийг Монгол угсаатай хүн бүр хадгалж хамгаалах хүрэхтэйг сануулх нь хамаг Монгол төслийн гол зорилго гэж төсөл санаачлагчид хэлж байсан. Энэ чүтээс Монгол угсаатан хамгийн их амьдардаг Орос улбаны бурайд Тува, Халмаг усуудад очилж айлын тоглолтуудад тоглолцсон байна. Хэдийгээр элэг нэгтүүд маань өнөөдөр өөр өөр улс орны харьяанд амьдарч байгаа хэдий ч хөөми хархираанаас эхлээд хөхтөнгөр хөрс дэлхийдээ юрөөн бэлгшээдэг Монгол өвлөмжлөө мартааг байгаа нь төсөл санаачлагчид байрлуулж байсныг хэлж байсан юм. Кизэт чигнэгэд нэг нэг амт бичсэн. Эмэмэнт шилдэт гарын гараарм бариулдаад. Тэгээ сайн сайхан амраа жира байцгаая. Наадмар хамаг Монгол төслийнхөө анхны тоглолтыг бурайд усад толиулж, элэг нэгтлүүдэд баярлуулж ирсэн төслийн хамт олон өнгөрсөн 3 сарын хугацаанд хийсэн ажлыг дүгнэж, хөх толгой угсаа нэгт монголчуудынхаа талаар сонин сайхан мэдээлэл өгсөн. Үндэсний утга зохиолыг хөгжүүлэхэд зохиолч уран бүтээлчдэд дэмжихэд ирэх 4 жилийн үйл ажиллагаагаа чиглүүлнэ гэж Монголын зохиолч дэвлэлийн удирдлага байгууллага үзэж байна. Мөн зохиолчдын эвлэлийн удирдлага сонгосон байна. За Монголын зохиолчдын эвлэлийн хувьд үндэсний утга зохиолын хөгжлийн төвшинг ахиулах, улам хөгжүүлэхийн тулд зохиолч уран бүтээлчдэд дэмжих, ном эвлэлийн чанарыг сайжруулахаас эхлээд тулгамдсан олон асуудал бий болоод байгаа гэдгийг Монголын зохиолчдын эвлэлийн удирдах зөвлөлийн дарга хэлж байна. Яруусаа Монголын зохиолчдын эвлэлийн гишүүдийнхээ бүтээл төрөлийг нь одоо нийт сурчлах, үнэлэмжтэй нийгэмд одоо тэр үнэлэмжийг нь дээшлүүлэх уран зохиолынхоо одоо нүгэнжиг хандлагыг тодорхойлж цаашид тийм ээ ямар арга замаар хөгжүүлэх үү илүү одоо уншигчтай ойртох болох уу илүү одоо яаж нээлттэй ажиллах уу гих зэрэг одоо ажлуудыг бол одоо бодлогын шинжлэх тусгаж энэ одоо бодлогын шинжлэх ажлуудаа хэрэгжүүлэх тодорхой ажлуудыг бол одоо нэг бүрчилэн зааж тусгаж гүйцэтгэхэр юм чинь одоо ажлаа зохицуулж байна.
За Монголын зохиолчдын эвлэлийн хувьд 9-р сарын 2021-ний өдрүүдэд 15 дугаар чуулганаа хийж, бүтэц зохион байгуулалтаа иргэн харж удирдах байгууллага шинээр бүрдүүлээд байгаа юм. Шинээр байгуулагдсан удирдах зөвлөл нь 15 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байна. Удирдах зөвлөлийн хувьд өнөөдөр анхны уралдаанаа хийж, зохиолчдын эвлэлийн гүйцэтгэх захирлыг сонгоод байна. Монголын зохиолчдын эвлэлийн дөрөвөнд одоо зохиолчдын эвлэлийн гүйцэтгэх захирал нэг удаа улиран сонгогдох юм эрхтэй байдаг. Одоо энэ одоо дөрмийн заалтын дагуу өнөөдөр одоо удирдах зөвлөлийн гишүүдийн дунд нууцаа санал хураалт явуулж энд ирсэн одоо уралдаанд оролцсон нийт 13 гишүүн маань 100% саналтаагаар одоо гүйцэтгэх захирал мөхцөцгийг улируулсан сонгож одоо ажиллахаар ингэж одоо шийдвэрлэхлээ. За Монголын зохиолчдын эвлэл цахим хуудасаа шинчилэн сайжруулж мэдээ мэдээллээ тогтворжуулах гишүүдийнхээ уран бүтээлийг тогтвортой нийтэлд сурчилж бах Монголын зохиолчдын эвлэлийн эрдэм шинжилгээний хурлын тэнхмийг шинээр байгуулах уран зохиолын номын дэлгүүр нээх цог сэтгүүл утга зохиол урлаг сонны менежментийг сайжруулах гишүүдийнхээ ном бүтээлийг хөнгөлтэй хэвлүүлэх залуу уран бүтээлчдийг дэмжих уншигч зохиолчдын уулзалтыг сэргээн тогтмолжуулахар эрэх 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөртөө тусгасан байна. Хөтөлбөр үргэлжлүүлээ. Мэдээллийн технологийн хил хязгааргүй боломжийг ашигладаг кибер гинтергийн тоо жилэрх тусам нэмэгдэх хандлагатай байгаа нь мэрэгжилтнүүдийн санаа зовж эхэлжээ. Захин ертөнцийн өргөн боломжийг ашиглан үлддэг гинт хэрэг манай улсын хувьд ч аюул дагуулж байгааг мэрэгжилтнүүд хэлж байна. Тиймээс кибер хандлагын эсрэг хамтран ажиллаж туршлага судлахаар Үйл Нарийн Солонгос улсын криминологийн институтын эрдэмтдийг уриад байгаа юм байна. Бидэл мэдтгүү болохоос бидний өөр хорондоо битсэн богино цахинаас эхлээд байгууллага хоорондын албан бичиг зэрэг цахимаар хийгдэж байгаа үйлдэлүүд хадлагад өртөх өндөр өрсөлттэй байгааг мэрэгжилтнүүдийн хийсэн судалгаанаас харж болохоор байгааг хэлж байна. Манай улсад өдөрт 30-100 мянган орчим кибер хадлага болдгоос 70% нь энгийн сонирхогчд үлдсэн 30% нь мэрэгжлийн өндөр түвшин хүмүүс байдаг байна. Мэрэгжлийн түвшний хадлагчдын дийлийнх нь гадных нь байгаа нь анхаарал татаж байгааг судлаачид хэлж байна. 2012 оноос манай улсад гадны одоо тэр дундаа Украин, Малайз улсын иргэд одоо жуулчилж ирээд ATM буюу одоо банкнуудын бэлэн мөнгөний машинаас одоо хуурамч карт ашиглаж их хэмжээний одоо мөнгө залилсан авсан бараа бүтээгт хөдөлж авсан гэмтрүүд одоо удаа дараалан гарсан. Ихэвчлэн одоо урт төршөөс одоо хойд төршөөс мөн түнчлээ одоо бүр цаашлуул одоо Тайван, Бразил улсаас урт одоо халтлаг гарсан. Кибер гэмт хэргийн тухай ойлголт мэдээлэл хомс байснаас үүдэн манай улсад энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх тусгаалсан хууль байхгүй. Зөвхөн эрүүгийн хуулийн нэгэн бүлгийн заалтар зохицуулж ирсэн дэндүү хангалтгүй гэж мэрэгчлүүд шүмжилдэг. Ерөн цаашид хууль эрх зүгээ боловсронгуй болгох, энэ чиглэлд ажиллаж байгаа мэрэгчлүүдийн мэрэгшүүлэх зайлшгүй шаардлага тулгамдаад байгааг цааг үе сануулж байна. Энэ кибер гэмт хэрэг гэх юм бол мэдээлэл аюулгүйлийн гэмт хэрэг нь бол их онцлог тийм хэрэг байгаа. Яг гэх юм бол гэмт хэрэг үүлдсэн үүлдэгч нь одоо аль ч улс орноос хаанаас байж болно. Очирж байгаа охирол нь бол бас хаач маш очирж байгаа охирол нь бол маш их тийм ээ. Тийм учраас бол энэ гэмт хэрэг бол бусд хэрэгүүдээс арай илүү онцлог байдлаар үүлдэхдээ учраас бол тэр нөө эрхцүү орчин нь бол нэлээд наривчжих их тийм шаардлагатай байна. Олон улсын жишгээр кибер гэмт хэргийг мэдээллийн аюулгүй байдлын тухай хуулиар зохицуулдаг. Манай улсын хувьд ч энэ тухай үндсэн аюулгүй байдлын тухай үзэл баримталтаа тусгасан байдаг. Гэвч энэ нь хууль болж хараахан хэрэгжээгүй байгаа учраас өнөөдөр манайхан болзошгүй кибер хандлагын өмнө хүчтэй хамгаалалтгүй сууж байгаатай адил гэдгийг албаныхан сануулж байгаамаа. Тиймээс энэ төрлийн гэмт хэргийн эсрэг тууштай тэмцэж байгаа Солонгос улсын мэрэгжилтнүүдээс туршлага судлахаар ийхүү хамтын ажиллагаагаа эхлүүлж байгаа юм байна. Хуамын цогц бодлогын гол үндэс суурь нь гэр бүлийн хөгжлийг дэмжих явдлыг хуамын хөгжил нийгэм хамгаалалт салбарын үзэж байна. Тиймээс салбар яамны зүгээс гэр бүлийн үндэс нь хөгжил шинжилгээ сэдэвт үндэсний чуулганыг ирэх 10 дугаар сард зохион байгуулах оролцсон гэдгийг мэдээллээ. За айл өрх гэр бүл рүү анхаарах нь төрийн бодлогын гол цөм байх ёстой. Хүн амын хөгжлийн бодлогыг тодорхойлохдоо гэр бүл суурилсан зохицуулт хийнэ гэсэн тайлбарыг хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамныхан өгч байна. Яамны зүгээс үндэсний чуулган зохион байгуулж тухайн үед яригдах гол гол асуудлуудыг хүн амын цогц бодлогын баримт бичгийн төсөл тусгана гэсэн чиглэлтэй байна. Гэр бүлийн тухай хууль, гэр бүлийн хүч эрхилттэй тэмцэх тухай хууль, хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулиуд байгаа. Энэ хуулиудын одоо үзэл баримтлал энэ хуулиудад энэ төлөөлөгчдийн мөн энэ үндэсний хэмжээнд зохион байгуулсан хилэлцүүлгээс гарсан санал бодол
энэ үзэл бодол санаа бодлыг одоо нэгтгэж энэ баримт бичгүүдэд тусгах ийм л одоо зоригтой чуулган болж байна. За цаашид хүн амын цогц бодлогын баримт бичиг гаргахдаа Ахмад Настан хүүхдүүд эмэгтэйчүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэдэг байдлаар бүлэг болгоноор нь авч үзэх хүн амын хөгжлийн зоригтой тодорхойлох шаардлагатай гэж салбарын мэрэгчлэнүүд үзэж байна. Төрөнд нь хэрэгждэггүй тунхаглалын чанартай бодлогын баримт бичиг байсныг өөрчлөх хүн амын хөгжлийн бодлого талаас нь илүү анхаарах ёстой гэж хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд тайлбарлаж байна. Хүн ам зүй, хүн амын одоо статистик мэдээлэл талаас гэдэг юм уу. За тэгээд одоо хүн амын одоо нийгмийн эдийн засгийн талаас нь голдуу тоо баримт талаас эсвэл тоо баримтаар дэвшүүлс нэг тийм зорилт маягаар одоо тэдэн онд тэдэн хүн амтай болно ч гэдэг юм уу. Тэдэн хүн амтай болохын тулд ямар эргэцэн орчин, эдийн засгийн орчин бүрдэх ёстой ч гэдэг юм уу. Тэр талаар нарийн тусаагүй зүгээр нэг одоо тийм лозунгийн чанартай ийм одоо баримт бичиг босруулдаг байсан. А энэ удаад бол бид нар арай өөр өнцгөөс эдийн засаг, эргэцүү, хүн амын хөгжлийн одоо орчныг бий болгосон ийм бодлогын баримт бичгийг бол босруулахыг зорилт болгож тавьж байгаа. За хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамныхны мэдээллээс үзвэл 2012 оны эцсийн байдлаар улсын хэмжээнд 768 мянган гаруй айл өрх байгаа юм. Энэ бол өмнөх онуудынхаас өссөн үзүүлэлт гэж мэрэгжлэнүүд хэлж байна. Дугаалбал 2000 онд улсын хэмжээнд нийтдээ 540 мянган гаруй айл өрх байсан бол сүүлийн 10 жилийн хугацаанд дунджаар 17 хувиар өссөн байна. Харин нэг өрхөд ногдох хүний тоо 2000 онд 4.3 байсан бол 2010 онд 3.6 болж буурсан байна. Сүүлийн жилүүдэд монголчууд гадаадын орнуудад сурч ажиллаж амьдрахаар мөн аялал зугаалгаар их явуулсан. Энэ үеэр гинтэн осолд өртөх аливаа хохирол амс тохиолдол цөөнгүй байдаг учраас практикал даатгалын компани энэ асуудлыг шийдэх үйлчилгээг нэвтрүүлсэн байна. Практикал даатгал компани Монголд төдийгүй гадаадын орнуудад үйлчлүүлэгчээ даатгах үйлчилгээг нэвтрүүлээд байна. 6 сард нөө шингэний визэнд орсон. Одоо шингэний визэнд бүрдүүлэх материал дээр даатгал даатгуулсан байх хэрэгтэй гэсэн тийм заавар өгсөн. Анх $45 хураамж төлсөн. Тэгээд аяллийн хугацаанд би гинти ослт орсон. Усан живсэн. Тэгээд эмчилгээ хийхэд 9500 еврог зардал гарсан бөгөөд анх $45 төлжсэн бол одоо би зардлаа 100% нөхөн төлж 9500 евро буюу 21 сая төгрөгийг авч байна. Сүүлүүд ингээд монголчууд гадаадд амьдрах, сурах за ажиллах зорилгоор их явдаг болсон. За ингээд гадаадд байх хугацаанд ямар нэгэн байдлаар гинтийн усал эсвэл гинтийн өвчний улмаас эмнэлэг эмчилгээний зардал гардаг. Тэгээд гадаадд байхад гадаадын эмнэлэг эмчилгээний зардлууд айгүй өндөр байдаг тийм. Тэгэхээр энэ зардлуудыг одоо даатгалын компаниар төлөх боломжтой. За гадаадд байх хугацаанд бид одоо таныг одоо хаач байсан тийм. Ямар нэгэн байдлаар эмнэлэг эмчилгээний зарлаа эсвэл одоо өөр төрлийн зардал гарлаа гэхэд тэрийг ингээд $50,000 хүртэл төлөх ийм бүтээгдэхүүнийг бид ингээд үйлчлүүлэгчтэй санал болгоод ажиллаж байгаа. Практикал даатгал компани олон улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг Mafre Assistance байгууллагатай хамтран гадаадд даатгах үйлчилгээ үзүүлж эхэлсэн байна. Бид үзэж та бүхэнд өнөөдөр их орны дотоодод өрлсөн үйл явдлын мэдээ сурвалжлагаас үзүүллээ. Одоо үргэлжлүүлэн орчуулагч редактор Мөнгөн Чимгийн бэлтгэсэн дэлхийн мэдээг танилцуулъя. Дэлхийн хамгийн том нөлөө бүхий эдийн засгт Америкийн Нэгдсэн Улсын холбооны нөөцийн сан өнгөрөгч 7 хоногт улс орны эдийн засгийг дэмжих мөнгөний зөөлөн бодлогоор бодлого хэвээр үргэлжлүүлэхээр шийдвэрлсэн нь олон улсын санхүүгийн зах зээлийг хөдөлгөөнд оруулад байсан. Харин энэ удаад Америкийн Нэгдсэн Улс санхүүгийн хоёр том асуудалтай нүүр тулгараад байгаагийн нэг нь ирэх оны санхүүгийн жилийн төсөв батлагтай холбоотой бол нөгөө нь засгийн газрын зээлжих түвшний хязгаарыг нэмэгдүүлэх явдал юм а. Гэтэл үүнийг шийдвэрлэх үүрэгтэй тус улсын хууль тогтоох байгууллагын гишүүд санал зөрүүлсээр байна. Америкийн Нэгдсэн Улсын хууль тогтоох байгууллагын хамгийн түрүүнд шийдвэрлэх ёстой тулгымдсан чухал асуудал бол 2014 оны санхүүгийн жилийн төсвийг батлах болоод зээлжих түвшний дээд хязгаарыг нэмэгдүүлэх юм а. Ирэх сарын 1-ээс эхлэн хэрэгжих төсвийг батлах тал дээр хууль тогтоогчид санал зөрөлдсөөр байна. Конгрессийн дод танхим буюу төлөөлөгчдийн танхимын олонхын суудлыг эзэлдэг бүгд найрамдахчууд төр хугацааны төсвийг баталсан ч дээд танхим буюу сенатын танхимын зарим гишүүд үүнийг хүлээн зөвшөөрөхөөс татгалзаж байгаа юм а. Учир нь тус төсөвт тусгагдсанаар ерөнхийлөгч Барак Обамагийн санаачлалыг хэрэгжүүлж байгаа эрүүл мэндийн даатгалд хөрөнгө оруулахаас татгалцсан буюу хинэлттэй төсвийг бүгд найрамдахчууд баталжээ. Харин арчлан намын гишүүд дийлэнх олонхын суудлыг бүрдүүлдэг сенатын танхим өчигдөр энэ тухай асуудлаар нухацтай хэлэлцсэн ч танхим дотроо мөн л санал хуваагджээ.
Хэрвээ энэ хിവэр санал зөрөлдсөөр эрх санхүүгийн төсвийг батлах чадахгүй төрвөл улсаас санхүүждэг төсвийн байгууллагын ажилчид цалин мөнгө авч чадахгүй төрч 2 сая 100 мянган төсвийн ажилчдын 800 мянган гэртээ суугаас өөр аргагүй төрх юм а. Америкийн хууль тогтоох байгууллага цагаан ордон төсвийн асуудал дээр санал нэгдэж чадахгүй улмаас үйл ажиллагаа саатсан хэрэг хамгийн сүүлд 1995 онд буюу Билл Клинтоны төрийн тэргүүний алба хашиж байх үед гарч байсан нь энэ удаад дахин давтагдахад тун ойрхон байна гэж эдийн засгчид сануулж байна. Америкийн нэгдсэн улсын хууль тогтоох байгууллагын шийдвэрлэх ёстой дараагийн чухал асуудал бол засгийн газрын зээлч түвшний хязгаарыг нэмэгдүүлэх явдал юм а. Учир нь эх сарын дунд үе гэхэд улсын санхүүмрэгт ердөө 30 тэрбум Америк доллар үлдэх бөгөөд шаардлагатай үр зээлээ барагдуулж чадахгүй төрөх юм. Цаашлаад улсын төсөв баталгаад сүргээр нөлөөлөх юм а. Одоогийн байдлаар улсын өрийн тааз буюу дээд хэмжээ нь өнгөрсөн 5 сард баталсан ёсоор 16.7 их найд Америк доллар байна. Энэ тоо хэмжээг 1960 оноос хойш нийтдээ 78 удаа өөрчилсөн бөгөөд энэ удаад зээлжих түвшний хэмжээг нэмэгдүүлэх тал дээр мөн л бүгд найрамдахчууд болоод арчилсан намынхан хоорондоо маргасаар байгаа юм а. 2010 онд ерөнхийлөгч Барак Обама болоод Конгрессийн танхимын бүгд найрамдахчуудын хооронд үүсчихсэн санхүүгийн тулаан энэ удаад дахин давтагдах болсон нь Обамагийн эрүүл мэндийн даатгалын системтэй холбоотой болохыг ажиглагчид тэмдэглэж байна. Хүдний үйлрэл ортож байгаа тал бүдүүлэн ханы томны вирусийг төвчдөг. Тэгвэл манай урд төрчүүдийн гэрийн тэжээвэр шуунаас хүнд халдварласан H7N9 вирусийн халдвар улам бүр тархах эрсдэл байгаа нэмэгдэж байгааг анхааруулж сэрэмжлүүлсэн байна. Хэдийн энэ халдварыг тархагч нь шуу гэх боловч ханы томны адил агаар цэцэн замаар хүнээс хүнд халдварладаг байж болзошгүй гэдгийг эрдэмтэд сануулдаг юм байна. Хятадын халдвар өвчний хяналт урьдчилан сэргийлэх төвөөс мэдээлснээр намар өвлийн цагт энэ өвчний тархалт улам бүр нэмэгдэх магадлал өндөр байгаа тул ард иргэдийг үүнээс сэргийлэхэд анхааруулсан байна. Өнгөрсөн хавар шууны томоогийн вирус хүнд халдварласан хэрэг гарснаас хойш хамгийн сүүлийн тохиолдол өнгөрсөн 8-р сард илэрсэн боловч халдвар авсан эмэгтэй амь алджээ. Статистик дүн мэдээнд дурдсанаар H7N9 вирусын халдвар авсан нийт 134 тохиолдол бүртгэгдснээс 45 нь амьсаа алджээ. Хятадын халдвар өвчний тархалт судалгааны төвийн мэрэгжилтэн Сэнгуан энэ вирусийн голомт нь ганц шууны дунд байгаа биш, хүнээс хүнд халдварлах эрсдэл өндөр байгаа учраас ард иргэд хувийн ариун цэврийг сахих, олон нийтийн үйлчлэгээний газраар үйлчлүүлсэн бол гараа тогтмол ариутгах, биеийнхээ дархлааг сайжруулах замаар ханиад томоо тусахгүй байх хэрэгтэй гэсэн юм а. Мөн өвчний халдвар авах хамгийн эрсдэлт газар болох шууны ажилтнууд энэ төрлийн мах бэлтгэлийн газраар аль болох үйлчлүүлэхгүй байхыг сануулад байгаа юм. Америкийн эрдэмтэд энэ вирусийн эсрэг вакциныг бүтээх судалж байгаа бол Англи, Австрали зэрэг улс эрдэмтэд шууны томоогийн вирус хүнээс хүнд халдварлах эсэхийг тогтоохоор ажиллаж байна. Учир нь өнгөрсөн хавар энэ вирусийн халдвар авсан эсэхийг асарч байсан эмэгтэй мөн халдварлсан нь хүнээс хүнд халдварлах гэсэн сэжгийг төрүүлсэн бөгөөд энэ нь үнэн байх магадлал өндөр байгаа юм. Одоогийн байдлаар Хятадаас өөр газар энэ өвчний шинж тэмдэг илрээгүй ч хүдний удиралтай холбоотойгоор өвчний тархалт нэмэгдэж магадгүй сануулж байна. Гэт юм дээр үргэлжлэж байна. Олон улсын анхаарлын төвд байгаа сэрийн тухай асуудал цааш хэрхэн шийдэгдэх нь эргэлзээтэй байгаа. Энэ үед нэгдсэнсний байгууллагын шинжээчдэн баг дахин сэр усыг зорилоо. Учир нь өнгөрсөн сар Дамаск хотноо химийн зэвсгийг хэрэгжүүлснийг батлаж чадсан ч энэ нь хэтэрхий нэг талыг барьсан баримт нотлох болохыг олон улс шүмжлээд байсан юм а. Өчигдөр Сирийн Дамаск хотноо нэгдсэн улсын байгууллагын химийн зэвсгийн шинжээчдийн баг хүрэлцээдсэн байна. Тэд энэ удаад өнгөрсөн сард гарсан хэрэгтэй холбоотой илүү их нотлох баримт олж цуглуулахар ирээд байгаа маа. Өмнөх шинжилгээний дүгнэлтэнд зарим химийн хүний төв мэдрэлийн системийг гэмтээдэг хорт бодис хэрэгжүүлснийг нотлох 10 гаруй баримтыг цуглуулсан. Эдгээр баримтууд нь 8-р сарын 21-нд олон зуун хүний амьд хүрсэн хэргийг Сирийн засгийн газар дангаар үйлцсэн болохыг харуулж байна гэж Америкийн нэгдсэн улс тэргүүтэй барууны улс орнууд үзэж байгаа. Оросын талаас үүнийг босогчд үйлснийг батлах шин баримтуудыг нэгдсэнсний байгууллагын шинжээчд рүү илгээснээр ийхүү дахин хяналт шинжилгээгээ үргэлжлүүлэхэд нөлөөсөн болов уу гэж ажиглагчид тэмдэглэж байна. Ямар ч тач шинжээчдийн багийн зорилго бол уг хэргийг үйлцэн эсэхийг тогтоохоос биш хэн үйлснийг тодруулах зорилго байсан харин энэ удаад асуудлыг илүү тодруулахар хяналт шинжилгээгээ дахин эхлүүлж байна. Шинжээчдийн багийн шалгалтын дэлгэрэнгүй тайлан 10 сарын сүүлээр бэлэн болох тухай албаны их сургуульчууд мэдээлж байна. Мөн тэдний бас нэгэн зорилго бол Сирийн засгийн газар химийн зэвсгийнхээ нөөцийг олон улсын хяналтанд шилжүүлэх буюу устгах үйл явцыг ажиглах явдал юм аа.
бүрэн үзвэжтэй. Монголын агентлаг цагуурд мэдээлэл хөтөлбөрөө бүрэн гаргийн ээлжид дугаар үзүүлдэг. Анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. Та бүхний маш ажилтны цагт амжилт хүсье. Баярлалаа.